хүндийн өдрийн мэндийг хүргье. Тэгээд бид бас бүлэгдээр бас энэ асуудлаар бас ярилцчихсэн. Тэгээд манай бүлгийн гишүүд маань дан ийм одоо судлаач багш нар байснаас бас практикт ажиллаж исэн, олон улсын байгууллагад ажиллаж исэн, дээр нь туршлагатай мөн одоо ихтэй сургуультай ингэж одоо судлаачаар гадаадад ингэж ажиллаж исэн юм хүнийг оруулъя гэж ингэж бас ярьж байсан. Тэгээд манай байнгын хороонд бол одоо Данзан Бажирын ингэч харгал гэдэг Төв банкнд 28 жил ажилласан бас макро эдийн засаг за мөн Лондонгийн их сургуульд одоо судлаачаар ажиллаж байсан ийм одоо туршлагатай хүн бол бас саналаа өгсөн байгаа. Энэ эмэгтэй маань бол өөрөө бол одоо бүрэн энэ шаардлагуудыг бол бас хангасан байгаа маа. Тэгээд энэ санал хураалтанд ингэч харгалын нэрийг одоо оруулахыг дэмжиж өгнө. А мөн одоо бүлэгдээр намын бүлэгдээр энэ асуудлыг яриад бас бүлэг бол бас ер нь дахин ярилцаад энийг ингэж шийдье гэсэн. Ингээд эдийн засгийн байнгын хороо маань оролцож учраас энэ байнгын хорооны гишүүд бол бас бүгдээрээ энэ асуудал дээр бол бас ойлголттой саналтай байгаах гэж бодож байна. Материал нь бол хувь хүний өөрийнх нь материал нь байнгын хорооны ахлах зөвлөхөд бол бас өгсөн байгаа. Ингээд энийг тарааж өгөөд гендрийн тэгшэрх байдлыг хангах үүднээс бас ингээд дөрвөн хүний бас одоо нэг нь 25% нь эмэгтэй хүмүүс бас байх ёстой гэдэг ингээд энэ дээр бол санал хураалгаж өхийг одоо эдийн засгийн байнгын хорооны гишүүний хувьд бол бас нэрийг оруулж байна. Шүд хашлуу орж ирээ суучихс нааш суучих чамаг асуугаад байна. Тэр штаг гишүү асуулт